Сайн уу Библи? Мосе чамаас өөр хинч байхгүй. Гэтэл 4-р бүлгийн 10-аас 17-р ишлэл. Египтээс гарсан номонд дурдсанаар Израильчууд Египтэд боолчлогдож зовж шаналж байжээ. Бурхан тэдний гунигтай гашуудал уйлахыг сонсоод Израилийг санав. Тэр үед тэр нэг хүнийг дуудсан нь Мосе байв. Үнэн дээр Мосег нялх байхад нь Египтийн гүнж аварч Египтийн хан хүү болж өссөн. Мосе өөрийн ард түмэн болох Израилийг мэддэг байсан бөгөөд насанд хүрсэн хойноо ард түмэндээ туслахын тулд арга хэмжээ авсан. Гэвч Мосегийн тусламж нь фараоны уур хилэнг өдөөсөн нь Египтчүүдийг золиослоход хүргэсэн юм. Айсан Мосе Медиан руу зогтов. Тэнд цөлд тэрээр гэрлэж хадам аав Етрогийнхоо хончин болжээ. 40 жилийн турш Мосе нэгэн цагт байсан хан хүүгээ орхисон мэт, сурсан мэдлэгээ мартсан мэт, юу ч үгүй хүн мэт амьдарсан. Тэгээд нэгэн өдөр Мосе нэгэн үзэгдэл харав. Мосе хорой болонд хүрэхэд өргөст бут шатаж байв. Үнэн дээр иймэрхүү зүйлд цөөлд байнга тохиолддог байв. Тиймээс тэр өнгөрөх гэж байтал ямар нэгэн зүйл түүний нүдэнд тусав. Өргөст бут шатаж байсан ч амархан шатахгүй байв. Мосе тэр мод руу ойртов. Тэгтэл өргөст бутны зүгээс нэгэн дуу хоолой сонсогдов. Мосе! Мосе! Мосе цочирдон өөрийн мэдлгүй хариулав. Тийм ээ, би энд байна гэж Бурхан Израильчүүдийг зовж байгааг мэдэж байсан бөгөөд тэднийг Египтийн хаан фараоноос аврахын тулд Мосег илгээнэ гэж хэлв. Мосе: "Би хэн юм бэ? Яаж ийм зүйл хийх вэ?" гэж хариулв. Бурхан хэн гэдгийг би яаж хүмүүст юу гэж хэлэх ёстой вэ? Бурхан: "Би бол би" гэж хэлв. Дараа нь тэр тэдэнд олон гайхалтай гайхамшгуудыг үзүүлээд Египт рүү яв гэж хэлв. Гэвч Мосе зүгээр л "Би ярихдаа сайн биш тул хэцүү байх болно" гэж давтан хэлв. Бурхан Мосег хан хүү байхаа болсон энэ Мосег, их зүйл алдсан энэ Мосег, юу ч үгүй болсон энэ Мосег, уран илтгэх чадваргүй энэ Мосег дуудсаар байв. Тэрээр тушаасан зүйлээ хийж чадах цорын ганц хүн мэт Мосег дуудав. Библийг харахад Бурханы дуудлага давтагдсан байв. Бурхан Авраам, Мосе, Илия, Исая, Иремья нарыг дахин дууддаг. Бурхан биднийг дуудахад өөр сонголт байхгүй. Энэ бол Бурханы дуудлага юм. Бурханы дуудлага нь чин сэтгэлээсээ бөгөөд, үн цэнтэй бөгөөд дэлхий дээр биднээс өөр хинч байхгүй мэт. Ийхүү Авраам танил бус Канаан нутаг руу явж, Мосе Египт руу явж, Илия ядарч туйлсан байдалтай дахин нойрносоо сэрэв. Бидний итгэл Бурханы дуудлагыг хүлээн авсан болон хариу өгсөн хүмүүсээр дамжин ирсэн. Хүн бүр Бурханы дуудлага хамгийн түрүүнд ирсэн тул бид Бурханы үгийг сонсож, залбирч мөрөгдөг. Энэ шин жил дэх бидний бүх амьдралын зам Бурханы үнэт дуудлагад хариу өгөхийн төлөө байх болтугай.